Тасарж байгаа. Энэ ер нь бол төрөөс эрс баялагын салбарт баримтлах бодлого гэж 2014 онд батлагдсан. Айл гишүү чимээг байгаарай. Энэ чухал хууль орж иж байгаа шүү. Тэгэхээр энэ эрс баялагын талаар салбарт төрөөс баримтлах бодлогын хүрээнд бол 2014 онд энэ биржийн асуудал, өөрөөр хэлбэл энэ биржийн худалдаа уул уурхайн бүтээгдэхүүний худалдааг нээлттэй болгох төрийн хэмжээнд одоо зохион байгуулалттай болох асуудлууд бол 2014 онд яригдаа түүнээс хойш бол нэлээд хугацаа өнгөрч орж иж байгаа юм аа. Гэхдээ өнөөдөр орж иж байгаад бол цаашаалтаа энийг бол заашгүй дэмжих ёстой хууль байгаа юм аа. За, биржийн бид нар бас ярьж байна. Хөдөө аж ахуйн бирж нэлээд амжилтгүй ажиллаж байгаа гэж. Бид нар бас алдсан алдаа байна. Энэ хөдөө аж ахуйн биржийг биржээр алдсан алдаагаа бас нэлээд энэ дээр анхаарах хэрэгтэй. Жишээ нь хөдөө аж ахуйн бирж дээр бол 1 тонн 1 контейнер ноолуур гаргахад 50 сая төгрөг одоо чинь татвар авж байгаа шүү дээ бирж үйлээ биржийн үйл ажиллагаагаар орсон гэж. А гэхдээ яг үнэн амьдрал дээрээ бол биржийн худалдаа тэнд бол хийгдээгүй явж байгаа. Ковид болохоос өмнө 2018 онд энэ хөдөө аж ахуйн бирж 10 тэрбум төгрөгийн ашигтай ажиллаж байсан. 10 тэрбум төгрөгийн ашиг гэдэг бол зүгээр л одоо цаасан дээр хийсэн ашиг шүү дээ. Тэгэхээр одоо орж ирж байгаа энэ биржийн тухай хууль энэ урдныхаа алдааг бол давтахгүй хэмжээнд бол хийх ёстой нэгдүгээр. Хоёрдугаар энэ олон улсын хэмжээнд бид нэр эрс баялгийнхаа бүтээгдэхүүнийг гаргах ийм боломж олцоо гарах юм аа. Өөрөөр хэлбэл зохион байгуулалтаа худалдаа бий болснаар өөрөөр хэлбэл одоо хуулийн дагуу бирж, хуулийн дагуу одоо зуушлагч бий болснаар олон улсын хэмжээний хүрээнд олон улсын зах зээл зарагддаг одоо хэмжээнд бид нар одоо бүтээгдэхүүнээ бол уул уурхайн бүтээгдэхүүн зарах ийм боломж олцоо гарах юм аа. Хоёрдугаар энийг дагаад тээвэр логистикийн асуудал маань нэг тийш харна. Одоо чинь бид нар замын үдийн юунд урд гашуун сагаатын гал дээр цээ зөвшөөрөл гэж яриад баахан хүмүүс баахан одоо машинууд орчихоод бүгнэрчээд байгаа даа шүү. Энэ зохион байгуулалтанд орох хэрэгтэй. Өөрөөр хэлбэл DAF, CIF, одоо порт нөхцлөөр биржийн энэ худалдаа хийгдэг тэр нь зориулагдсан логистикийн асуудал чинь нэг мөр болж ирэнд нөгөө нэг цээ зөвшөөрөлтэй холбоотой асуудал, төмөр замтай холбоотой асуудлууд чинь нэг тал руу орж ирэх. За тэгээ биржийн холбоотойгоор маш их том хэмжээний одоо хөрөнгө оруулалт одоо банк санхүүгийн байгууллагуудаар дамжих хэрэгтэй болно. Банк санхүүгийн байгууллага дээр нэлээд одоо шинжилгээд хийхдэг ийм боломж олцоо гарч ирнэ. За түрүүн бас хэллээ хөрөнгө оруулалтын асуудлууд орж ирнэ шүү. Өөрөөр хэлбэл одоо бишээ Эрдэнэс 5 толгой компанидэр ямар хэмжээний хөрөнгө оруулалт оруулж болох юм. Бусад одоо жижиг хувийн аж ахуйн нэгжүүдээр ямар хэмжээний хөрөнгө оруулалт орж энэнийх нь одоо ашиг тус нь юу болох юм гэдэг тал дээр эдийн засгийн талаасаа бол хөрөнгө оруулалтын талын асуудлууд. За дээрэс нь одоо босруулах үйлдвэрүүдийн хөгжил нэлээд төлхөө одоо ийм давмгай байдал бий болно. Энэ мэтлэн энэ дотоодын нийт Монгол улсынхаа дотоодын нийт бүтээгдэхүүний 20% эзэлж байгаа уул уурхайн бүтээгдэхүүнээ бид нар зохион байгуулалтаа зах зээлд нь зарах одоо өөрөөр хэлбэл дэлхийн зах зээлийн үнэлүү дөхүүлж очиж борлуулах тэр хэмжээнд одоо борлуулах юм боломж олцоо бид нарт нэгдэх юм аа. Тийм болохоор энэ биржийн тухай уул уурхайн бүтээгдэхүүний биржийн тухай хуулийг бол дэмжиж гэнэ гэдэг хэлье. Баярлалаа. За одоо эрхэм гишүүн Норвийн Алтан